Удам Монгол минь өглөө мэндэлэхэд. За, ингээд та бүхэнд аймгийн аварга малчны батламжийг уншиж танилцуулъя. Ус аймгийн Завхан сумын Хяргас нуур багийн малчин Дамсраа овогтой Утнасан танаа. Одоо төрлөө нутгийн 100 жилийнхаа ойлгоч босхон дээр бас энэ аймгийн аварга малчин цол авсандаа бас баяртай байна. Та бүхэнтэй ч бас ажлын амжилт хүсье. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Отгон үгийн Нэмжиргал гэдэг. Би одоо 11 дэх ангид сурч байгаа. Тэгэхээр одоо ингээд зуны амралт болон өвлийн амралтаараа ирээд ээж аавдаа тусалдаг. Тэгээд өнөөдөр гэдэг аав маань байхгүй байгаа ч гэсэн ингээд үржил болсон бид нар ингээд аавынхаа нэрийг зурсгаад, аавынхаа өмнөөс шагналыг нь аваад ингээд зогсож байгаадаа маш их баяртай байна. Тэгээд хийж бүтээсэн хөдөлмөрөөр ингээд үнэлэгдээд, ингээд улс ард түмнээсээ ингээд энэ бүх шагналыг авч байгаа нь ингээд тийм баярлалаа штэ, бас сэтгэл жоохон тийм юм лээ. Тэгээд та бүхэндээ ингээд энэ шагналыг хүрэлцэн ирж өгсөн, тэгээд маш их баярлалаа. Тэгээд удахгүй цагаан сар болох гэж байгаа болохоор тэр заландаа сар шинийн мэнд хүргье.